Шинэ жилийн баяр сүлд модны наадан бол хүүхэд насны хамгийн гэгээлэг дурсамж, хамгаас гайхамшигт мөчүүд болон үлддэг билээ. Энэхүү баярыг бэрхийн сургууль бусдаас түрүүнд хамгийн өргөн дэлгэр тэмдэглэж ирсэн түүхтэй маа. Шинэ жилээр маш гоё сонин гаргана анги болгон. Тэр анги болгоны сонин дээр маш гоё юм гарна. Хүүхдүүд зурагтайгаа амжилтна. Тэр анги юу хийсэн байдгийг тэр үе чинь одоо нөгөө юу хавраас нэг баатан дээр л ангиан сонин гаргадаг. Тэгээд нөгөө ёолохын чимгэлээ хагалцдаг. Ёолохын чимгэлээ хагалцахаараа тэрийг ингээ бүгдийг буталж байгаа л тэгээд цаа талд нь саваа асгангуудаа нөгөө ёолохын чимгэлийн нөгөө юу хагарахаа гэхээр хачин гоё шинэ жилийн бүр ялсан хичнээн гоё ангийн сонингууд заалаар дүүрэн гээд гараал. Сүлд модоо бол аднаас хөдөөнөөс оруулж ирдэг байсан. Тэгээд спорт зааланда тавиад тэрийгэл одоо их гоёор чимхийн тулд л одоо хэдэн өдөр л багш нараа сурагчид тойроод л одоо энийг ингийн гоё болгоо ингээ гэж ярилцаад тэгээ хүүхдүүдтэйгээ хамт чимдэг байсан. Тэр заалнаас бүр ингээд тэр өнцгөөс тэр энэ дигналдаад чаача хийсэн юм аа. Хачин гоёсон хүүхдүүдэд ховсос хонор тэр бүжиглж байгаа байдал манай хүүхдүүд бас ихээхэн авьяастай тэр хүүхдүүдийг жижигээс ихэл ингээд том боллоо. Тэр чаачаа хэлсэн тэр үл маш гоё болсон. Одооных шиг тийм хөгжим гэж байсангүй. Тэгээд баян хөгжимтэй Пүрвэ багш мөн Нямасар багш Бадамцэрэн багш эднэр л одоо дандаа тэр ялкныхаа хөгжмийг тоглодог. Пүрвэ багшийн тоглоомын хүүхдүүд тоглодог байсан байх та. Тэднийг чинь бас Пүрвэ багш чинь ерөөсөө тэгээ сахилгаан хөгжим одоо бусад юутэй их мундаг хүн байсан шүү дээ. Орос одоо дууны ая их тоглодог байсан. Тэр нь одоо бүжгийн хөгжим хэмнэл энтерт гоё байсан байх гэж бод. Манай хөтлөгч очроо тогшаагаад урсгалгүй өнгөрч болохгүй. Манай очроо тогшд ямар сайхан уран хэллэгтэй, уран яруу ийм сайхан нар хөтэлдэг, өөрөө сайхан шүлэг уншдаг, хүүхдүүд үлгэр дүүрээр болсон ийм сайхан багш байсан юм аа. Хүүхдүүдээ одоо тэргүүний онц сурагчдаа өвлийн өвгөн аваар шагнуулах гэдэл тэгээ нэрсүүдээ өгдөг. За тэндээс л бэлэг авсан хүүхдүүд чинь ямар их баярлна гэж жигтээх их баяртай гоё дурсамжтай үед байсан. Хүүхдүүдийн уралсан чимэглэлүүд, хөнгөөр хийсэн цас мөсөн, амьд гацуурын шилмөс, алин мандрины үнэр, өнгийн гэрэл, өтгөн саглагар саанууд, цасан охтын даарсанд өвлийн өвгний инээмсэглэл, өвөө эмээгийн үед үлээвэр хөгжим уянгалж, аав ээжийн үед амьд хөгжим нэгжигнэж, манай сургуулийн шинэ жилүүд үеийн үед хамгийн гоё байсан гэдэгт та эргэлзэх хэрэггүй шүү. Тухайн үеийн боловсролын салбарт хэрэгцсэн чухал хөтөлбөрүүдийн нэг нь политехникийн сургалттай сургууль байв. Бэрхийн сургууль нь 1969 оноос эхлэн политехникийн сургалттай 8 жилийн дунд сургууль болон өргөжөж 30 гаруй багш 400-аад сурагчдтайгаар сургуульд хүмүүжлийн ажлаа явуулж эхэлжээ. Политехникийн сургалттай сургуулийн онцлог нь зөвхөн хичээл заах бус үйлдвэрлэлийн дадлаг хийлгэж сурагчдыг хөдөлмөрийн анхан шатны мэдлэгтэй болгох юм аа. Сурагчид зуны амралтаараа хөдөлмөр цусланд гарч сүү айраг бэлтгэх, жонш түүж алхах, намрын хадланд очиж туслах, хашаа хороо сэлбэх, мал ноослох ажилд гар бие оролцдог байваа. 1971 онд Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн 17 дугаар их хурлаас хөдөө аж ахуй үйлдвэрлэлд залуучуудыг ажилуулах уриалга гарч багш Лувсан самбуу, Мегмар лаваг, Уянбаатар нарын дааж төгсгсөн ангийнхан өөрсдийн хүслээр илгээлтийн эзэд болж Батноров, Баян-овоо, Идэрмэг сумдад очин ажиллацгааж байваа. Илгээлтийн эзэд гэж их гардаг байсан тэр үед тэрэнд бол анги хам толноороо гарах уриалга гарсан. Тэгээ хүүхдүүд нь бүгдээрээ анги хам толноороо гарыг гэсэн ийм хүсэл бодолтой ч хүүхдүүд байсан. Зарим нь сургууль соёлдоо явна гэхэд яваад үлдсэн хүүхдүүд нь анги хам толноороо ярьж гаад хэсэг бүлгээрээ илгээлтийн эздээр мал дээр гарч ирсэн үе байсан. Тэрэнд одоо мал дээр гарсан хүүхдүүдээс одоо их сайхан ажилтай одоо ажил хөдөлмөртөө нэр төртэй ажиллаж байгаа хүмүүс ч байдаг. Тэгээд тэр сургуульд бол Ханжа багш хамгийн анхмад нь байсан. Тэгээд багын багш нар говдоо. Тэгээд дундаа ингээ багш зөвхөн багштай тэгээд тэр 8 жилийн сургуульч нь нэг цагаан байшинд
Тэгтээ хүүхдүүд нь хөдөөний сургуулийнхыг бодох юм бол юу хувцас, хунар тэгээд байж байгаа байдал юу их гоё. Шал өөр. Манай сургууль бол хөдөө сумдын сургуулийг бодох юм бол уурхай төссөн сургууль байсан болохоор айгүй сайхан тохилог. Тэгээд жижигхэн П-маягийн цагаан байшинд анх би энэ сургуульд ажилд орсон юм аа. Багш болгон одоо хамгийн гол нь маш их цэцэг тарьдаг. Тэгээд анги бол их гоё, сэлгэр, тэгээд тэр комьюнитийнхаа юм гоё тавина. Тийм тэр талаар бол их уралдаантай юм шиг гоё ажилладаг байсан. Тэгээд сурагчдын дунд нөгөө 7 хоног үрээр уралдаан зохион байгуулна, гоо цэвэрлэгчдийн уралдаан явуулна. Тэгээд сайн 7 хоногт тэр уралдаан шалгарсан хүүхдүүдийг хүндэт хэрээн суулгана, ханын самбраар дүүрнэ. Эцэг эхт нь өдөр бүхэн харилцааны дэвтэр дээр хүүхдүүдийн сайн талыг нь бичиж, сар анхаармаар зүйлийг нь бичнэ. Манай багангийн заа харгын нэгдлэгээ тэр багангийн багш нар сурагчдыг нөгөө хугацаанд нь уншуулж, бичүүл сургах, сурлагын гологдлого ажиллах талаар заа харгын нэгдэл маань их сайн ажилладаг байсан. Өөрийнхөө хүүхдийг өөрийнхөө ар гэрийг хаян байж тэр төмний хүүхдтэй тэгж ажилласны хүчинд аймгийн тэргүүний заа харгын нэгдэл болж ирсэн байхгүй манай сургуулийн заа харгач. Багын сургалтыг хамгийн гол нь бид цэцэрлэгтэйгээ холбосон байхгүй. Цэцэрлэгээс дунд анги руу бага анги руу орж байгаа юм чинь цэцэрлэгтэй холбоод төгсгөө бүлгийн хүүхдүүдтэй хамтарч ажилладаг хэн багш одоо дараа жил авах байх уу тэрийг нөгөө багштай холбох. Тэгээд л тэр хүүхдүүдийг нөгөө бэлтгэл энтрийн сайн хийхээр ер нь сургалт ихсэн болсон доо манай багын сургалт сайн гэдгээрээ аймагтайгаа яхагдаж ерхий сургуулийн бүтээлч хамтгалан гээд туршлага судлахаар ирдэг байсан. Манайхан ч очдөг байсан. Манай том хүү чинь 8 дугаар анги төгсөд анх хонхны баяр гэж хийж байсан. Тэгээ хонхны баяр гэдэг бид нар үзээгүй. Багш сурагчгүй л уйлдаж бол тэр хонхны баярыг тэмдэглэл. Тэрнээс хойш тэгээд хонхны баяр дандаа тэмдэглэл. Тэр их гоё байдаг байсан. Хүүхдүүд сэтгэлдээ ярьдаг байхгүй юу? Хөө янзын гоёор бичнэ хүүхдүүд чинь их гоё юм бичдэм байлээс. Тэгэхээр л бид нар уйлаад бадам ханд багш, бүрэн багш гэдгээд уйлаад л тэр ноёраад л сонсоод тийм гоё юм болоод тэгээд дараагаар нь хөдөө зугаалгаар явна нөгөө хонхны баяр хийсэн гэж. Хичээлийн бүтэн жилийн туршиж сурч мэдсэн зүйлээ марталгүй баттган давтах нь мэдээж хүүхэд бүрийн хувьд зуны даалгавар. Үүнээс гадна бэрхийн сургуулийн сурагч бүр 6 тонн жон шалгах ажлыг зуны хугацаанд биелүүлдэг байжээ. Зуны даалгавар гэж өгдөг байсан шүү дээ. 6 дугаар ангийн сурагчид 6 тонн шинжлэлтүүд шахах хэрэгтэй гэж. Тэгэхэд 1 тонн шинж 16 төгрөгөөр уурхай хөдөлж явдаг байсан. 96 төгрөг гэдэг чинь нэг дэвтэр 12 мөнгө байхад ямар орлого байх вэ? Ялгсан жоншоо тушаан худалдаж хичээлийн хэрэгслээс гадна цан тишүүр ундаг дугуй зэргийг хүүхэд бүр худалдан авах чадвартай байсан нь уурхай даган хөгжсөн бэрхийн сургуулийн нэгэн онцлог юм а. Хайлуу жаншны эзэд гэсэн өрөөнд дор хүүхдийн одоо жанш цуглуулах хөдөлгөөн өрнөсөн. Хүүхдүүд бүгдээр хаягдл жанш түүгээд тэрийг овоолоод тэрийг ачуулж исэн. Тэгээд тэр ачхад чинь одоо тэр цаваа явуулж исэн нэг баримт кино дээр гардаг. Бэрхийн үүдэн 8 жилийн дунд сургууль ардын хөтөлбөрийн 45 жилийн өсөлт өндөр үеийн зугаа гаргасан. Сургуулийн сурагчид 200 гаруй тонн хаягдал жаншгууд улсад 40 мянган төгрөгийн орлогоор уулзсан. Монголын өсөлтийн 15 дугаар хүргийн түүхчид дүрийг хүлээж аваад бэрхийн үүдэн хамтсан ардын хөтөлбөрийн 45 жилийн ойн өмнө жанш гаргасан улам ариутгах үүрэг авч ажилласнаар 5 дугаар сарын төлөвлөгөөг 140-с 156% биелүүлжээ. Зуны даалгаврыг давуулан биелүүлж 100 тонн жон шалгасан бэрхийн сурагчдын түүх улс орны бахархал болон цагаан толгойн сураг бичигт хэвлэгдэн үлджээ.
Зүгээр мундаг жаншдуудаг хүүхдүүд байсан. Одоо тэр зинэлдээ бол зуныхаа амралтаар 100 тонн жаншдуудаг байсан шүү дээ. Сүүлд цагаан амталгын номон дээр жаншдуудаг хүүгээд бүр хүүхдийн уншвар болгож оруулсан байсан. Бэрхийн сургуулиас самбэс жүгч хүн зинэлдээ хоёр цагаан амталгын номонд орсон шүү дээ. Хичээл сургалтын хөтөлбөрийн дагуу явуулахаас гадна сурагчдын авиасыг хөгжүүлэх олон төрлийн дугуйлан секцүүд хичээллэж байв. Багш лусанд орж цогт наран, чөлөөт бөх, сагсан бөмбөг, волейболын секц, багш сүх очир нь уран гимнастикийн секц, өсвөрийн сэргийлэгчид, сурагч шуудан хороо зэрэг сайн дурын бүлгэмүүдийг хичээлүүлдэг байжээ. Манай очроо төгс уран уншлагын дугуйлан гэдгийг байгуулсан. Тэргээрээ хүүхдүүдээ маш их гоё юм хэлж ярьж өгдөг. Хүүхдөө тэр дугуйланд явах маш их дуртай байсан. Сурагч шуудан хороо сайн дурын бүлгэмийн үндсэн зорилго нь эх оронч үзэл, ажилсаг чанар, харилцан туслалцах, соёлтой харилцаа, нийтийн өмчийг хайрлах зэрэг ухамсарыг төлөвшүүлэхэд чиглэж байжээ. Мөн сурагчид загтал тараах, ахмадуудад туслах, соёлын арга хэмжээ зохион байгуулах, том ангийн сурагчид нь багчуудыгаа дагалдуулан хүмүүжүүлж, өөрсдийн биеэр үлгэрлэх зэрэг үйл ажиллагааг тогтмол явуулдаг байжээ. Хүүхдүүд хөдөлмөр засланд явсны дараа нь ярьж хэлж яхахыг сонсоход бол үнээ сааж сурсан, туулыг татаж сурлаа, за морь унд сурсан гэсэн ийм яриатай хөрөвтэй байсан. Тэгээд хадланд гарсан хүүхдүүд ирэхээр бид нэр бухал хийж сурсан, хадланг яаж хаддгийг нь харсан. Тэгээд өөрснөө энэ ажил хийсэндээ их баяртай. Тэр зуны хамралтын нэрээ хөрөг өөрснөө хоорондоо хэрэлцэж хөгжилтэй хөөртэй байцгаадаг байсан. Эрэгтэй хүүхдүүд нь тэр талдаа нэг хоёр өрөөтэй юунд энэ талдаа хүүхдүүдээ хийгээд бас л игээ томхон хүүхдүүдийг авж явж байгаа юм чинь бас л харддаг байсан байхдаа бид нэрийг бас багш нар нь тэр ангиасаа хараарай. Өөрөө тэгээд тэр дунд нь байдаг байлаа. Тэр их сүүлд нь бид нар бодоод инээж хүүхдүүд маань тэгдэг байсан. Завхт багш ерөөсөөр юунаас шагаалгахгүй. Тэгээ одоо бид нар чинь хөөгөөд ор гэж шүн болохоор чинь тэгдэг байсан шүү дээ. Бид нар яавал гэж тэгээд дараа нь хүүхдүүд хөхөрлөдөг байсан. Эрэгтэйчүүд нь адууг наасан цааш нь явуулна, одуутай носолдно. Сүрхий хүүхдүүдийг ээлж хөдөлмөрлсөн зуны цагт бол гаргадаг байл. Гэрээ барьж чадна. Ерөнхийдөө гэрээ буудагч чадна, ачиж чадна. Ерөөсө тэмэн тэргээ хөлж чадна. Тэгээ хөлтөн тэр тэмэн тэргээ тэр одоо усанд явчихна. Усаа аваад ирнэ. Маш их хөдөлмөрч үйл ажиллагаа тэр одоо ахаа амьдралд нь хэрэгтэй. Тим зүйлүүдийг бол хийж их сурч байсан. Тэр нь одоо амьдрал ах үед өнөө одоо их маш их хэрэгтэй гэдэг нь бол амьдрал дээр одоо батлагдаад байна. Энэ бол Пүрэв багшин удирдах байсан хөгжмийн хамтлагийн сурагчдын зураг. Пүрэв багш нь өөрийн төрөлхийн сонсгол мэдрэмжээрээ хөгжмийн нотыг чадварлаг эзэмшиж сурсан хүн юм. Үүнийгээ сурагчдаа төдийгүй уур хаачдад заан сургаж, үлээгэр болон үндэсний найрал хөгжмийн хамтлагийг байгуулан удирдах. Энэ үеэс Бэрхийн уурхаан уран сайханчид улс бүсийн хэмжээний олон тэмцээнд шалгаран гайхагдж байв. Манай дунд сургуульд соёлын ордны хөгжмийн багш Ангийн Пүрэв гэдэг багшууд одоо биднэрт зааж байсан. Тэр багш бол үлээр хөгжмийн дугуйлан удирдах явуулж байсан. Үндэсний хөгжмийн дугуйлан бас удирдах явуулж байсан. Тэнд бол одоо үндэсний хөгжим, хуучир, шанз, яочин гэд бүх төрлийн хөгжмүүд, үлээр хөгжим хөгжин, турбо, тарамбон, бас, бартон гэд бүх төрлийн үлээр хөгжим минь бидэн заадаг байсан. Хүүхдүүд маань хүртэл тэр хамтлагт орох дуртай. Тэгээ Пүрэв багш бол хэнийг ч гэж ялгахгүй. Хүсэлтэй, дуртай ийм хүмүүсийг хүүхдүүдийг хүлээж аваад дандаа сургаж хичээллүүлдэг байсан. Бидэнд бүр нотны анган шатны мэдгэтгүн бүр одоо дэлгэрэнгүй заадаг байсан. Хөгжмийн хэмжээ, давтамж. Тэгээ ямар хөгжмөөр ямар нотоор тоглох вэ? Ямар одоо партитурыг бүгдийг одоо хүн болгонд одоо нотны дэвтэр дээр бичээд одоо энийг хараад тоглоно. За манай үлээр хөгжмийн сүүлдээ сайжраад ажилчны хөлөө божийн хөгжим явуулдаг болсон. Маань баярын үеэр, Октябрийн баярын үеэр тэр бас жагсаал мэгсаалын үед бас үлээр хөгжим ашиглаж байсан. За тэгээд яг хоо ер нь бол сүүл
бас яг зарим нэгэн одоо хүндтэй хүн одоо таал төгсгöd бохроо нэтрүүлээд байсан шүү дээ. 1970-ад он бол бэрхийн урхай Монгол улсын хайлуур жаншны экспортын голлох төв болоод байсан үе юм а. Иймээс сургуулийн хөгжмийн хамтлагийн нэр нь хайлуур жаншны эзэд. Хайлуур жаншны эзэд гэсэн одоо хүүхдийн чуулга байгуулагдсан. Энэ чуулга нь одоо дуу хөгжим тэгээд бүжиг бүх төрлийн одоо дагуулангийн үр дүнд одоо сайжирсан хүүхдүүдэд сайн бэлтгэхэд одоо Баян Батнаруу Сүхбаатар аймгийн Төм зөвхт хүртэл одоо бид нэр урлагийн тоглолтын хувцсыг ачаад өөрийнхөө толон хувцсыг ачаад тэгээд багш нартайгаа ярьж тоглодог байсан. Хүүхдийн нэг том концерт тоглосон юм а. Тэр үед одоо пианино төв зөвлөлөөс хүн ирсэн байсан. Тэгээд одоо мэдээж аймгийн намын хороос хөрөө удирдлагууд байсан байх. Одоо энэ бэрхийн сургууль одоо их сайхан одоо хөдөлмөр бүтээл урлаг одоо спортын чиглэлийн их том үйл ажиллагаа зохион байгуулдаг юм байл. Эндээс одоо 10 хүүхдийг одоо олон улсын пианино төслөн артикт амруулна гэсэн шийдвэр гараад манай сургуулиас 10 хүүхэд зөвлөлт улс зарчдаг артик пианистанд амарч ирсэн шүү дээ. Энэ үеийн сургуулиуд нь ерөнхий боловсролын чанар, хүмүүжил, төлөвшил, хөдөлмөрийн дадлага зэргийг хослуулан сургалт хүмүүжлийн ажлыг олон талаар хөгжүүлэхэд чиглэж ажилласан бөгөөд тухайн орон нутгийн соёл, үйлдвэрлэл, хөдөлмөрийн суур мэдлэгийг олгох төв болон хүрээгээ тэлж байжээ. 1984 он хүртэл үйл ажиллагаагаа явуулж байсан Политехникийн сургалттай 8 жилийн дунд сургуулийн захирлаар Бадамсэд, Дамданжав, Дунгаа, Цэгмэд, Сандаг дорж Жамсран нар ажиллаж байжээ. Сурагчдыг олон талаар хөгжүүлэх спортын секцүүд, сайн дурын бүлэг мөд, хөгжмийн дугуулангуудын үйл ажиллагаа улам идэвхжиж байсан эдгээр жилүүдэд сурагчид хошууны сургуулийнхан Алиа тогмод зэрэг жүжгүүдийг тоглож 1974 онд Төгөлдөр багшийн ангийнхан анги сургуулаа сурталчлан Батноров, Идэрмэг, Баян овоо, Түмэн цогт, Бүрэн цогт сумдаар аялан тоглолт хийж байжээ. Багш нарын баяраар манай сургуулийн багш нар чинь байнга жүжиг тоглоно. Бүр ард түмэн бүр хүлээдэг болцсон байсан шүү дээ. Жүжиг нөгөө Нандин Эрдэнэ гэдгийг тоглож байсан. Далан худалчээ тоглож байсан. Тэгээд нөгөө сурагчдын концертыг дан нөгөө найралдуу хийж манай хөгсөн чинь наран цасралд намаа магтан дуулыгээд дорнот талын магтуу янз бүрийн тэм дуунуудаар найралдуу хийж сурагчдын концерт хийж тоглуулдаг байсан. Хэдэн онд байна да нэг 7-8 шижгэнсэн сайхан шинэ багш нар нэг оцсон юм а. Баасан жоб байсан, чулуун байсан тэгээд тэр утхан цэцэг үржин хамдгон бүсүрэн тавааж авч тэрэнд орж гээд 7-8 багш очижсэн шүү дээ. Тэгэл тэд нар чинь нийлээд л бүгд тэр жүжиг мүжиг манай өвгөн чинь голын өдөр дадал тэгэл хийдэг байсан да. Хөгжмийн аялгаунд хүмүүжиж, хөдөлмөр тусламж чин сэтгэлээрээ ажиллаж ирсэн бяцхан сурагчид одоо бидний ээж аав, эмээ өвгөнөр минь болжээ. Тэд сурагчийн ширээнээс амьдралын зорилгоо олж, ирээдүйн замаа бэрхийн сургуулиас гэрэлтүүлсэн юм. Энэ үеийнхний түүх бол зөвхөн нэг үеийнхний дурсамж төдийгүй урам зоригт олон залуусын амьдралын хичээлийг залгасан он жилүүд байлаа.